Russian pit bull did long go touch your back. Pitbull amba, pitbull, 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 surf, pitbull DJ. Kuzey Muro, druga, khmishku. Kum kuda khaydi, orkh tegu zu. Amjitind khur chakn hini chawit mu. Atakhli marti zikil saga su. Umrsun dorch shin erkhil chadakhgui. Unodros khairi shin. Pitbull boyo, pitbull shawga. Ukhratsa zich bolokhgui. Asta khairi tuunig dakhin davtakhgui. Yag oto chankhil adgul chi baida. Yamar ju chandakhgui sitin zur chadaltai. Zorindkhoso bolokhgui urkhshlag taltai. Тэдэг болчихжээ. Би том болоод тахад машин дагаад том болж болдгоо мө? Миний дүү чинь том болж байгаа байхгүй юу та? Оо. Хөөй, сөрлдөө. Аа. Ээд Солонгосоос аавд машин явуулсан гоёгаад. Воо, машин ирцэн мө? Ирцэн. Ямар гоё. Тэгэд ээд чи өөртөө бас захаа бичиж явуулсан байлээ. Захаа юу? Тий. За. Машин чамд уншиж өгөө. Тэг. За. Сайн байна уу? Хайртгүй охин хоёр минь ээ. Аха. Та хоёрыг их хурдан уншдаг болохоор чинь ээж нь их удаан бичж байна. Аа. Аа. Өдөр битэрийн уншилтанд ээж нь бичэлт ямар хамаатай? Хамаатай юм билгүй? Дууц. Аавд чинь машин явуулсан их бүтлгүүгүй шүү. Сайн захиарай гинэ. Ээж нь та хоёрт балтай илгэмжээр явуултаа. Ей! Зовчнууд нь их том юм аа. Жин дараад бахаар нь дасдаж аваад харманд нь хийчихсэн. Аа? Аа? Авсан хойноо буцаагаад хадчихаарэ гинэ яана. Тэр товчоод ингэртэй халаас нь явчих ингийн үед ямар ч ялгаагүй шүү дээ. Ялгаатай юм байлгүй. Айгуу сони юм яаж вэ? Хөөе зүрлөө. А. Удахгүй манай туулагч өргөж байгаа. Хаа. Тэгээ хөө гарвал аавын нэрийг охин гарвал ээжийн нэрийг өгнөсөн гоёгаад. Юу нь гоёгоо тэр чи? Яасан? Тэр хүү гарвал аав охин гарвал ээж гэдэг нэр өгөх юм ааши. Тэгээ аав нь өөрийнхөө хүүхдэд Яа питбул гэдэг чи ганцхан хүн байдаг шүү дээ. Тий? Аа. Ганцхан. Тий. Уу сайн тул миний хажуугаар бүр 5 6 питбул өнгөрлөө шүү дээ. Хөө. Хаа. Хүү.
Ер нь ирэхгүй гэж яагаад нэг ирэхээрээ бүр 7-8 MP-д ирдэг юм байна аа. Аа, машин чи ирсэн баяр хүргээ. За бүр энэ машин ирсэн болов яасан бол гэж санаа зовоод бүр наашигаа яарад байсан хөөе. Аха. За за ашгүй ашгүй. Хөөе. Аа. Юу яада? Энэ машины дотор нэг зогсоол руу хийсэн үү? Тэгсэн аа. Зогсоол дор байгаа. Зогсоол дор. Аха. За тэгвэл одоо ингэнэ. Хошиг хошиг ороод машинаа гаргаад. Аха. За тэгээд нэг байшингаа нар зүв 3 тойроод тэгэл доош нь хийчээ. Ой. Тий. Аваа, жолооныхоо шалгалтыг хийсэн бэ нэрээ. Жолооны шалгалт ер нь окей. Аха. За. Ер нь одоо энэ жолооны зүрмийн шалгалт гэдэг ер нь би зохиоцсон юм байна дөө. Манай ангийнх бүгдээрээ бүр надаас асуугаал. За энэ ёо дүрм яах вэ? Тэрийг яах вэ? Энийг яах вэ? Бүгдээрэнд нь хэлээ. За наану цаану тэрийг тэгээр энийг ингээрээ гэж. Бүгд онц. Аха. Онц үү. За. А тэгээд харин нөгөө юу жолоогоо ясаа? Яг жолоогоо болохоор нэг жоохон хойшлсон доо. Яагаад? Мэдхгүй тэр нөгөө цаанаасаа нөгөө юу тэр шалгалт томсон хойшлуулъя гэж хэлсэн шүү дээ. Яагаад? Мэдхгүй мэдхгүй. Тэгээд хойшлууллаа гэж хэлсэн шүү дээ. Яагаад аваа? Мэдхгүй. Намайг л таа ихлэд ор гэж хэлсэн. Тэгээд аав нь яг төрүүлээд кабинда суугаад орсон. Тэгээд жоохон урагшлахтай харин нэг санаанд юу 3 цаг дараа унгачихгүй юу? Бүгдөө. Тэгээд дахиад урагшлах гэсэн харин нэг салгалсан юм хог осох гэж байгаа харин гаран дээр өрөө дугу гарчихсан. Яана. Тэгтээ аав нь сандраагүй. Аа. Айгу тайван байсан. Хөө. Яаж байгаа чи юу болж байгаа? Машин урагшаа явж хахад ингэж болд юм уу? Чи яаж байгаа юм бэ? Тэгээ яасан? Тэр шалгалтын комисс надаар бахархсан баха. Аа. Ямар мундаг тайван амгалан жолооч вэ? Аа. Нийслэл тодтмаар ийм л амгалан тайван жолооснор хэрэгтэй дээ. Аа. Намайг өөрөө тэгсэн шинжтэй байсан шүү дээ. Тэгээ харин хойшоо ухахтаа хойно зогсчихсан нэг хүнийг мөргөө угаацсан. Аа. Оо тгөө шалгалтанд хойш исэн биш. Аав шалгалтын комиссо бүгдийн дайраа ийцсэн биш үү? Тий. Бүгдийн сайд байх юу байсан бэ чи? Хойшоо ухахт хойдлын дугуй 2 удаа угас гэсэн 2 хөндөгөр дайраа гарсан. Яана. Тэгтээ аав нь усан тайван байсан. Шууд гаргаж ирээд цаанаашаа гараад таа. Юу болж байгаа хөөе? Аа. Машин ухарч байгаа цан тавьдаг гэж мэддэг юм уу та нар? Мэддэг юм уу та нар? Ямар учиртай энэ ч вэ? Өөр юм гэсэн ухаан байна уу та нар ч юм? Энэ дотор ч жолооч биш болсоо сууж байгаа шүү дээ энэ ч удаа. Өөртөө хайлтсан баха. Өөр загнуулаа толгой дахиад. Тэгээд юм нийт дээр нь хойшлууллаа гэж тэгж яах шиг байна. За за за. За одоо ингэ нэмэний хөтөлөө. За яах вэ? Одоо яах вэ? Одоо аав нь гаргаж ирээд ингээд тойрчин заяа. За. За тэгэхээр Монгол хүн байна да нэг шинэ машиныхаа дөрвөн дугуун дээр нь мэлах суу. Суу. За тэгээд нэг хадаг, хадаг. За нэг аян замын өрөөл унших. Сэрж мөргөх. Айх аваад. Аваа. Жолооны үлдэхгүй болох юм уу? Аав нь ямар зам үлдэхгүй дөрөх гэж байгаа юм шүү дээ. Тий, тий. Тий, тий шүү дээ. За ер нь яг л өөр нэг байраа нэг ганцхан удаа тойроод. За тэгээд оруулаад тавьчих. За яв. Галгамжтай яваарай аваа. Аа. Чиний наад үгчний таадахгүй байх да наад. Шинэ машинаар дөнгөж гарах гэж хаалт гэдэг хачин муухай юм яриад одоо яах вэ? Э болгоомжтой яваарай аава э болгоомжтой э хилсэн штэ мөрөгчлөө э үгүй нэри тэн штэ аа машинтайга явж байгаад ингэчүүл яана тэ оо яана ой та уустра одоо ингэдэггүй юм ихэд ингэчүүл яана тэ ямар сонь хайшаа янз юм тоглох юм бэ чи энэ хуура газар яхара машин ингэж эргэж харуулдгийн ч одоо тэн штэ муу яри юм үүдээ захын ч одоо Айс нэг дэрэлт трахт үзүүлээд байгаа юм уу? Утаа чадах юм аа? Аа, он цас орохоор тэр чинь хийгээд өгнө аа. Гай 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 гай. Амар хийлээ заяа. Аа, за одоо ингээ хөөхдөө. Саяны нөгөө нэг илүү муу яриа төрүүлдээ. Нэг сургуул тэгээд заяа. За тэгээ. За ингэ нь мэдээч. Машиныхаа хаалгыг онголгоод дотор нь оруулаа. Аха. Түлхүүрээ төлөглээ. Ба шилрүү чулуу усрээд байгаа юм аа? Юу юм? Шанах самбарынхын гэрэл дохио ажиллаж шít. Оо, ёо. За. Аа, далавчтай аа. Тэгээ юу юм бэ аа? Толио нээж штэ ч. Оо. Толио нугарцаа. Тэ? Оо. Цонхоо нээж байна аа. Оо, цонх юм уу? Ха тэгээ бүсээ бүсээ. Аа. Тэгээ даваа шууд өнгө явах тэ аваа. Тэгэнтэй. Гай. Шууд явдгүй байхгүй юу? Яадгэ? Жолооны зургууд яваагүй болсод юу ч мэдрэхгүй. Оо, тэгээд би хоёр дөнгөрөөд тахт яадгэ? Шууд явна, шууд явна гэж чи яа. Шууд явахгүй байхгүй заяа. Аа. Та
Хоор мөсөн дээр ингэж хийж хагаад автомат араага зээ дээр нь тавь шээ. Так так так. Дээ. Пака юм өргөө тэгээд оо. Юу ч үзэж байгаа юм танаас ч удаа. Өөр юм мэдлгүй юм хэлээд байна. Монгол хүн чинь нэг амны бэлэг гэж юм байшгүй. Би тий бала дэмий юм үзүүлээд байна. За за. Одоо аавтай гоё хүлнэ. Эний аваын замдаа сэрэмжтэй яварэ. Оо оо хэлц. За за. Ерөн жолооч хүн бол үргэлжийн анхаарал болгоомжтой ерөн сэрэмжтэй явах хэрэгтэй. Аа. Тэгтээ биш нэг монгол хүн чинь нэг гоё үг хэлэх хэрэгтэй шүү. Дөнгөж цоо шин машинаар ингээд аян замд хөлөх гэж яхад сайн яваарэ. Оо тийш. Сайн яваад ирээрэ гэдэг чинь гоё гоё бэлэгтэй үг хэлэхтэй байхгүй юу? Миний аа сайн яваад ирээрэ. Аа гоё. Ий чагс би тэр ямар хилээд байгаа юм шүү дээ. За гоё. Химэ? Ээж юу? Гүй аавал юм шиг шүү. Байна ясаа аваа. Байна аа. Бен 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 бен. Ясаа. Би сая энэ хөдлөх гэж байгаад энэ юу яач вэ? Төлийн аваачаад хугалаа ичж үнэ анханасаа юм хугалаа төлдөө ирсэн юм уу? Ой бүтэн машин байсан шүү дээ. Оо салгалсан. Тот ердөө ярьж байгаа энэ нөгөө толгойн бас хугалаа ичсэн шүү дээ. Би тийм машин барьж хахад над руу утаар ярьж бүтчихээ та нар. Аура тань үү? Төлийн хугалаа нөгөө шинэ машин чинь ингэчтэй шүү дээ. Начид байран дундуур ямар эвгүй явж байна аа. Согтуу юм хайшийн одоо. Тэгтээ харахгүй төв давна битүү төгсрээ. Харин тий. Дээрээс нь согтуу машин барьж, дээрээс дүрмээ мэдхгүй жолооч нар яа. Байн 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 байн. Манай их нар сая жолоо төгсөөд. Хөө за. Би хажуудны суугаа юу та. За. Хөөс галзуу юм шиг давхгүй юм юм мөрөхгүй амар явж байна. Хүй. Тэгээ би асуулаа. Чи яаж ингэж яриад байна гэсэн. Амархан штэ хоёр нүдээ та санчдээ гинэ. Яа яа нанэ. Арид итлээ. Дэлдэн. Эндэд авах юм байхгүй шүү. Чамд юу нэг автын мэдлэг байна уу? Байлгүй яах вэ? Шалганаа. Уулын хөдөө нэг машин явж байгаа байхгүй юу? 80 мили хурдтай. Яг энэ үед аль дугуун дээр нь гол ачаад ирэх үү? Ийм энгийн ойлгомжтой шүү дээ. Запас дугуун дээр. Запас яах гэж юм? Запас юм. Багаж дотор байгаа дугуун. За за за. Би чамаас юм асууя заяо. Чи машин дээр явж байгаа заяо. Урд дугуун чинь салаа явчих чи яах вэ? Яах юм бэ гэдгийг араас нь гүйц төрүүлээ дугуугаа аваад тэгэл яваад. Согчихсон машины араас мөрөгчлөө. Ой, тавгаа вэ штэ? Оо, энэ хараа 100% тавгаагийн боров. Тий. Яа тавгаа? Яа тавгаруу? Ой, тавгаа. Хөшөө. Биш хөө явсан уу? Явсан за хаяа чи явсан. Ирээд тавг дүрэн гэдгийг шивэн хажуудлын байрны 22 доод амьдэрдэг. Ой, үчи чи яаж ийна? Яс. Шудраг гоо хараагүй юу чи? Өөр машин энэ бас чарын сэг болчих гоё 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 гоё. Та одоо яаж байгаа юм бэ? Харин чи яаж байгаа юм бэ? Юу яаж байгаа юм гээ? Зогсчихсэн машины араас ирж мөрөгчөө цухтагаа явуучих та одоо. Харин чи урагшилжсэн машиныг ухарч ирэвсэн яа яаж байгаа юм? Юу яриад байгаа юм бэ? Зогсчихсэн машины араас ирж мөрөгчөө буугаад ирэхээр нь уулзах гэж байгаа болов уу гэсэн чи ийшээ гүгээ явуучих юм. Тэгэхгүй яхан чи машинараа ухарч ирэв миний машиныг хусаа хийсэн. Тэгэхээр кабин онгоо том бийтэй задуу буугаад ирэхээр одоо намайг хусах нь гэвч чи цухт юм байгаа хэвчээ. Намайг хусгаад гэж хэж яах юм яриад байгаа. Э аха та яаж байгаа юм бэ? Миний машин чи тоо шин машин шүү дээ. Миний ч гэсэн тоо шин дүнгэж өнөөдөр питбул миний машин хоёр л ашиглаж ирсэн шүү дээ. Тэр ямар хамаатай юм? Миний машин чи бүр 0 км-тэй машин за. Ой, минийх сая бүр 0-ын ч эргэж амжаагүй. Миний машины бүрэн дугуй ч өнхөрж амжаагүй. Ой, минийх бүр 5 дугуй 5 ч өнхрөөг байгаа. 5 дугуйтай машин гэж юу ийдгийг? Ой, запас дугуй нь байгаа юм чи. За. Яа ха та яаж байгаа юм бэ? Зогсчихсэн машины араас ирэм өргөчих юм аа. Зогсчихсэн гэв үү? Тий. Оо, чи чиний буруу юм шүү дээ хөөе. А? Зогсчихэд гин яаж байгаа юм бэ чи одоо? Үчи ер нь дөрмөө мэдэж байна хой нөхөр минь. Замын хөдөлгөөний дөрмөн дээр заацсан байгаа шүү дээ. Хороолол дотор 20 км цагийн хурдтай явна гэв. Тэгэхэд зогсож байгаа дараасаа оролцож байгаа аахгүй юу? Үтггүй чам шиг юм жолооч нараар болоод ирнэ. Хотоор дүүрэн төгжрэн. Би одоо тэгээ гэрийнхээ гадаа зогсоод гэртээ орохгүй өөр яах юм бэ чи одоо? Үчи хүүхдээгүй тэгэл оролцдог шүү дээ. Таминийхөө ороод юм хамаа аваад ир. Аав нь явж яа. Нэг их хатдаг багт бүгдгүүгээ дараад ирнэ. Та урагшлаагүй шүү дээ. Харин тийм ээ. Хот хэрэг яриа зогоо урагшилж байна. Одоо тэгээ таны хор бол машина өнхөрч явах нь үсэрч буугаад гэртээ ороод өнхөрч явах нь үсэрч суугаа яваад өгөх юм хааш. Тийм шүү дээ. Ер нь Улаанбаатар хот тэр чигээрэл тэгж л ажиллаа амжуулж байгаа шүү дээ одоо. Чи мөргөө үздээ. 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 Энэ залуучууд айгүй байх шүү дээ. Мөргөч зүхтаач тий. Үе нэг юм ирэх тийм үү, имэх тийм үү? Би чамаа харахад ихтэй юм байгаа ч дээ мангараа. Оо, хэшиг юм аа. Альтруунд энийг өгчихгүй юундаа балиртай цухтагаад байгаа юм. Аль үнси. Хөөе. Хөөе. Манай энэ хотын зам үстэ авах юм аа. Хаа
50% буруутай. Чи өөрийнхөө машиныг засуул, би өөрийнхөө машиныг засуул. Хөөе. Юу 50% буруу? Юу яриад байгаа юм бэ? Тантай хэл амаа олцохгүй маань яшиг цагдаа дуудаа яш. За цагдаа дуудаа чи өөрөө буруутан болно да. Би яхаараа буруутан болт. Зогсож яснараа чи буруутаа болно шүү. За дуу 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 дуу. За байж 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 байж. Яв. Хоёр ер нь цагдаа ихээс юм хэл амаа нийлүүлээ. За юу яриад байгаа юм бэ та ч одоо? Би ямар тантай хам хэрэг хийчээд амаа нийлүүлчихэж байгаа шин чи. Цагдаа ихээс юм хэл амаа нийлүүлээ гэж юу яриад байгаа? Гүй. Цагдаа ирэхээр л нөгөө жолооч нар ч сандраал буруу зүрх юм яриад байдаг шүү. Хоёлаа наан бүх юма яриад тохирчих юм бол цагдааг асуухаар зүгээр нэгэн зэрэг хап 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 гэж хариулахгүй. Хап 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 гэж яаж түргэн хэлдэг хэлж байгаа юм шамар. Ахаа гэхдээ миний машин бас гайгүй байна заа юу. Тэр арийнх нь улаан гэрэл хагарсан байна. Миний машинста харах юм эсвэл хамар амар онгоогоо яац юм бэ? Та миний машины тэр арийнх нь гэрлийн чийдэнгэл төлөөд өгчих заа юу. 800 гэдэг юм. Гэрлийн чийдэн үү? Тий. Чинийхээс нь гэрлийн чийдэн л хагарсан уу? Тий, тий, тий. Чи бас тэгж байгаа хөгийн ирвэ шүү. 800 өгснө чи? Тий. Ээ за яах вэ? Би төлн заа юу. Ахын тийм яадгийн алдсан хүн биш. Би тэрийг чинь төлн за. Гэхдээ штэ өчтөр манай том өрөөний гэрлийн чийдний шатчаад хүүхэд бүлэхэд 650 төгрөгөөр олж ирчихсэн багхгүй юу? Хөө тэгсэн чи 800 төгрөг гинэ. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Ахын зүгээр юм утсан ирхөө. За юм аа 1000 төгрөг өгч. Амоо аа аа за юу. Мөнгө төгөө хөөхд өстэй өрч. Хөөе, Монгол улсын мөнгөнд тэмдэг 1000 төгрөг мэдхүү. Дотор нь 10 ширхэг зуут байд нь штэ хөөе. 200-ийг надаа өгнө. 800 чамд үлдэнэ. За юу тайлбарч өгөөд байгаа байж одоо. Та ямар нэлх хөөхд тоо цааж байгаа вэ ямар? Хөөе, яха би машиныг гэрлэж чийдэ яриад та гэрд байдаг чийдэ яриад ах юм. Ялгаа юу вэ? Би одоо тэгээ машиныхаа ард гэрийн чийдэ хийчээл явж ах юм уу? Гой тод асан штэ. Тим юм гэж байдгүй заа юу? Тэгэд чаха 800 төгрөг биш 800 мянга цаа. Сүүлийн үеийн том машины гэрэл үнэтэй байдгийн. Оо юу буцын үнэтэй машин үнэтэй. Хөө за яах вэ? Би төлнө. Би тийм яадаг алдсан ирэх юм биш заа юу. Гэхдээ манай их нар гадаадд амьдарч байгаа аахгүй юу? Суралцж байгаа. Тэгээ надад хилж байгаа аахгүй юу? Гадаадын хөгжилтэй соёлтой орнд чичг ийм том аврын машиныг хотынхаа төвөр оруулдаг гэж шүү дээ. Уул хадаар явдаг, хөдөө явдаг машин гэж хотын захаараа явуулдаг гэж надад энэ хөөрхөн жижиг машин явуулдаг аахгүй юу? Аа яах вэ? Би төлнө. Оо байна миньдөө. За за ах нь валарсан. Ах нь нэг жоох ослт ичлээ. Амар үнэтэй машины араас орцсон. Өө чи бага мөнгө ачаад аваад өрөөд. 800 мянганы 750 байгаа. За тэгвэл 750 аваад өрөөд. За за тэгвэл хурдлж чи тэгээд аа явсаар л 700 болно гэж юу? За тэгвэл тэр 700-аас хурдан аваад ирэлтээ. За тэгээд чи нааша. За тэгэлдээ тэгэл хүн амтнд өгсөөр гал тэгэл 650 аваад ирэлтээ чи. За тэгвэл тэр 650 чи би авъя хурд. За хурдлаа энэ хүн яруудаад байна. За бэлэн байгаа 600 аваад ирэлтээ. За тэгвэл ахаа яг 600 мянган чил авъя заа юу. Өг ин хатгач чи эргүүлж чамд төлнө штэ. Наа 550 аваад ирэлтээ чи. За тэгвэл яг 550 чи авъя. За энэ их сайн залуу байна. 500-аар тохирлоо гэж байна. За ахаа яг 500 дээр чи тогтлоо шүү. За хурдлаараа наа та аваад ир. Ээж залгаж шít. Байна уу? Өө ээж. А би зүгээр та. Ээж би танаас нэг юм асууя. Та нөгөө нэг аршин сувдлд явна гэдээсэн. Болцоо. За тэгвэл та өтер мөнгө хаваад хүрээд ирээ ээж. Өө би зүгээр нэг жоохон ослт ийц юм аа. Зүгээр ээж. Зүгээр. За тэр мөнгө хаваад хүрээд ир. Би таныг эргээгээ тэр аршин сувдлд чинь явуулнаа хаа. За. Яса. За хотонгийн манай ээж. Би чамд нэг 1000 төгрөг өгсөн үү? Тий энэ үү. За. 500 мянгаас 1000 насчих 499,000 гүлдлээ штэ. За одоо тэг яа тэг тэг тэг. Чи манай ээжиг ирэхээр 50 байлгараа заа юу. Хөгшин настай. Гөө н яач ба юу болчихоо чи яачаа вэ? Юу болоо вэ хүмүн? Гөө яач ба хүний үхтгийг яга ичва чи ч одоо яаж байгаа юм бэ? Машины нэвдэ айц гэч юу яач ба? Яа ба зөрөө н ийм болгаа ичм зугатай л та. Юу яриад байгаа юм бэ? Яс муу минь дөөштэй. Оо яа нвэ. Тэр амар машин чинь миний машин. Чам хизээ машин байсан. Эхнэр өнөөдөр явуулсан юм аа. Яа нвэ? Яа нвэ? Яа нвэ? Хүмүүс одоо хитэн төгрөг болсон бэ? Одоо төлөө одоо амьдралын төлөө явж байна штэ. 500 мянга. Хитэн лаа цуглуулад тавьчихна. 175 төгрөг гасчих тэрнээсээ. Энэ одоо юу вэ? Би тойрч гитсүү хоёр шүү дээ. Одоо яах вэ? Хүмүүс одоо яа нвэ? Би тойр одоо. За имэ би 50 мянган насыг 450-ыг л өгчих цаа юу. Минийхөө өшөө жоохон дискаунт өгнө. За дахиад 50 наслаа 400 төгтлээ. Яахан сэл зарлч л та минийхөө. Дахиад 50 наслаа 350 төгтлээ. Яахан чүд дичүд байна минийхөө.
Эмээ дахиад тавь наслаа 300 мянгаыг. За баярлалаа баярлалаа. 200 мянгаыг асуулж өглөө шүү. За яад хүүхдээ байж ямар. Гэхдээ чи одоо тэтгэвэртэй тэмжээ өртсөлч явь. Хамаа алга дүүрс. Энэ мөн хүүхдэд мөнгөний нугаа салын хоёулаа яад хүүхдээ чи чи. Гэтэйцэн бол яах энэ хүүхдэг өнөөдөр бид нар. За эмээ би дахиад тавь насыг 250 мянгаыг өгч чи яасан. Баярлалаа минийхөө баярлалаа. За яг 150 руу оруулах уу яг. Хэрэггүй. Яшко, яшик, яшик, яшик. Чи энэ гашаавашин газар юм дэв. Тэр туулын бурхсанд очиад амьдэрчээ. Энэ буянтай хөгтийн мөнгийг өгчээд салын хоёулаа. Яадаг хөгтөө чи чинь ер нь намайг зовоогоод. За эмээ би дахиад тавь насыг 200 өглөгчих заа юм. За аршин сувилдаа яваа. 150 руу л оруулмаар байна да наатай чи. Яах гээд байгаа юм. Өгнөө алдаа дутаагүй байхад энэ сормус найтнараа байхад чи намайг дээлтэй мэн гатааж байдаг чи. Мөн өвгөн минь байсан бол чамайг өдөөд ингэж байлгахгүй лавгаа мэдв чи. За эмээ та сэтгэлээ барай би 150-ыг л өгчих 50 наслаа шүү. Баярлаа минийхөө баярлаа. Одоо шинжэнгөө даралт төлтөөд унтахгүй ээ унтахгүй одоо яа нвэ. Одоо харж амраа. Яа нвэ цуур руу оруулах уу яах вэ. Бэ одоо гитсүү гитсүү одоо энэ ганц хүүтэй юм энэ намайг ингэж зовоох байсан бэ хүний хүүхдийг энэ хүний хүүхдүүд яаж амьдэрч байна чи намайг яаж авч яваа би даа чи за эмэ та 50 байл та би дахиад 50 наслаа 100 мянгаыг өгчдөг байли яса гитсүү юм бэ яг 50 руу оруулах уу яг яах вэ эсвэл бүр нойлох юм уу тийш бэ эсвэл наатнаа чи мөнгө авч салах юм уу яа тийж болтой саха яасан бэ 100 мянга төр буулаач тий бит нэ төлн яг талцсан ирэх юм биш таа. Ой нөгөө мөнгө авчрах хүч хаана явна хаа? Яр та. Өө тэр ч одоо ингээд нааш хүнээ дүүргээл гарна шүү дээ. Хаанаас? Баян онгороос. Би одоо нэг 100 мянга төгрөг авах гаа л баян онгороос хүн үлээгээ байж ах уу? Чи хүлээж чадмаггүй бол өөрөө очиж авчих юм уу? За яр шиг. Тэр 100 мянгад чи бензин игээч баян онгор хөрөхгүй заа юу. Аваа. Аваа. Тэр чим өрөх харих аваад ирсэн. Машин хаана наваа? Юу вэ? Яа яаж юм бэ? Би танд хэлээ үстэй үнэлгээ аваад машина байр гэж хэлээ үстэй. Дугаар номер ч авахгүй таны буруу. Хөө хөө өрхи. Ахгүй жолоо нүүнэлэхгүй ахгүй. Номер дугааргүй машинд явж байгаа дүүгийн хараас орцсан. Хөөе, энэ чинь дөнгөж өнөөдөр ирсэн машин. 72 цагийн дотор улсад бүртгүүлээд дугаараа авах ёстой шүү дээ. Таны үнэмлэх хаана вэ? Замын цагдаагийн газраас зарлаад ирсэн шүү дээ. Үнэмлэх гаргадаг машин эвдэрцээ хүлээж байгаа гараад ирсэн шүү дээ. За. Энийг барьчих. За юу ийн надах ч удаа. Аа сэтгэл санаагаа засаа. За яршгөө. Одоо машины хараас мөргүүлчээ тантай харьх уу очоод байж ах юм уу? За. За. Аяны алтан шар зам үлжийтэй байх болтугай. Гүй та яагаад над руу харьх засчих ба? Оо юу чамаас харьх үнэлтэй байгаа юм уу? Оо. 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 Оо харьх уутсан машин гэрж явсан юм уу? Аа. Оо чи хин бэ хөө яа? Юу барьц юм бэ? Үчич лаац түүт юм уу? Уу энэ яг чиний машин мөн үү? Би нэрээ ямар муха огцон доошо орж байна нэрээ. Тэгэхдээ минутын өмнө шинэ машин унаад аваагаагүй явчихсан. Гинтгэ арх өнөртүүдээ лаац хийсэн шат тормоор барьцаж багшл. За залуу минь. Цагтаа ирэх юм бол зүгээр чиний жолооны үнэлгээг шууд хураагаал авна. Чамаас зүгээр арх хангалттай үнэрч чинь. Цагтаа дуудгаа болио ах. За ирэх хүн ирэх үнтэй хайртай ах нь бас бодож байна. За чиний машины сэлбэг хэрэгсэл ер нь ховор юм байна. Үнтэй ч юм байна. Харин хайж хайж олдвол их юм. Аа олдохгүй л айгүй гадаа тас захаална. Харин миний машины сэлбэг хэрэгсэл хаа сайгүй байгаа. Илбэг дээр нь хямдхан. Хүү. Хоёулаа нэрээ эхлээд миний машиныг засч босгоод миний машинаар чиний машины сэлбэг явъя хөөе. Тийм үү? Ээ. Тэр нэрээ хямдсан байна хөөе. Бүр хам ортосноо. Тийм үү? Тэгээ таны машин ч одоо хитэд засагдах юм дээ тэгээд. Ма энэгээр машинаа засвал заяа. За тэгье. Хэ тэгээ миний мөнгөийг хэзээ өгөх юм бэ? Та ч одоо ямар хэцүү юм бэ? Аа ямар сони ойлгынсан гар байчиж одоо. Миний мөнгөийг өгөлтөө. Өгөн штэ. Хэд гэж байгаа вэ? 100 мянга штэ. Одоо өгье. За. Одоо өгтөө. За яа. Наяр 100. За гүцэмэ. 100 мянга тоолоороо. За. Өгөө аваад дууслаа шүү. За. Үр амлаг байхгүй штэ. Баярлаа аха. Та бас сайн ах байна өө бас. Хоосон салснаас яах вэ? Тэ нэг 100 мянга цаастай. Тийш. Тий. За, миний дуу ахруугаар ярьж агараа. За, таны утасны дугаар хэдэв? 98-3067. За, би таны руу залгах чи та миний дугаарыг тэмдэглэчих. Хоёулаа хоорондоо холбоотой бай. Тэгье яхаа. Оо, гуй яхаа. Энэ дугаар чи төлбөрийн тооцоо хийгээгүй хаагдчих. Хүү, урьдчилан төлбөрт дууц. Нүг нэг 12 цагаас хаш хаачихгүй сарынхны хугацаа дууц. Ой, 100,000 төгрөгч би нээлгэ чи. Одоо болио ах минь одоо юу вэ? Чи одоо ой. Энэ хорвогийн хамаг зовлонг өөр дөрөө тогцсон миний машины араас орсон юм хааш юм бэ чи одоо. Таны над зовлон гамшигч дуусахгүй байна уу? Хэд төрөхтэй салсан ихэн бушуу явах минь одоо юу вэ? Янаава бүөрөнд орчихно. Хи? Юу гэж дээ чи ярьсаар байгаа энэ харахгүй юу? Хоо мөнгө сал. Аа,
Мянган төгрөг аваад авсан шүү дээ. Аав арээч дээ таав. Тийш дээ аава. За дараа нь эргээд ярихаар нь хэлж байгаа давнаа. Аа машин аяах уу? Машин гэж хэвээр хүн харах нь хэцүү амар юм болчлоо. Одоо бушуухын зогсоод руу оруулаа хийчих заа юу. Ядж байгаа энэ хоёр талын толь нь юу болсон? Харин та хоёр нэг ачлахын заага зааварлаад өөрөө заа. Аа би зааж ийг таньцаа ёо. Би заа. Аа баруун тишгээ. Баруун тишгээ. Тишээ баруун багхгүй доо. Гэт так чи зүүх дээр гад ахаа машин мөргөлдлээ шүү дээ та. Хөө яагаад тоглож чи? Ахаа. Хүшин ямар зөв амтсан бэ? Яаж мөрөхөөр ингэж мөргөдөг байна? Өрүүлээ барай суудлын дээрээс суух үсрээ гараад ирд юм да. Харсноо нэг өндөр тахилсан юм. Хараагүй. Тэд айр хас цагтаа байна уу? Байхгүй. Энэ ямар зөв юм бэ? Яаж юу болсон бэ? Оо сайн байна уу ахаа? Сайн ярина миний машиныг нэг өндөр тахилсан юм мөрөгө зугатаачлаа л да. Оо тийм. Түрүү бас миний машиныг нэг тухай. Тэгээ яасан эзнийг нь олсон юм уу? Олсон. Би яах вэ? Надад туслаач. Манай энд нөгөө камер байдаг аахгүй юу? Оо за. Тэгээ камер дээр бүх юм байгаа. Тэнтэс очиж бичлэг нь үзчихсэн. Дугаар, номер бүгд. Баярлалаа хаа. Та миний машиныг харж байгаагаараа заа юу? Тэр улаан спорт машин. Наадхийн нэг амбиц цагаан юм байгаач. Тэр хурж ирээд мөрөгчлөө. Өчи юу ярьж байгаа? Тэр машин чи харвас хөдлөхгүй машин байна. Би яах вэ? Мөрөгсөн юм аа. Ямар ч танд баярлалаа. Би камер шүлгээд гээ заа юу? Бичлэг аахгүй юу? Маш их баярлалаа. Ава, камер дээр таны дүрс байгаа штэ. Миний хөрөлдсөн машины жолооч хэлсэн юм. Миний шатаа эмэгтэй хүнийг элег өрөө явчих гэж бодсон ч. Одоо яах вэ? Яач? Яах чагаа? Яах чагаа? Камерын хатчих. Ава, кичнэ хагалсан ч тэр камер дээр таны ингэж байгаа муугаа дүрс бичгдсэн байгаа. Байгаа штэ. Яах вэ? Ээ, та тухтай. Ой, ахаа тухтай чи. Ууш ахаа. Энэ камер дээр таны дүрс биш ахаа. Яа пит бүд гэдэг чи ганцхан хүн байдаг шүү дээ. Тий? Аа. Ганцхан. Тий. Уу сайд бол миний хажуугаар бүр 5-6 пит хүл өнгөрлөө шүү дээ. Ирн ирэхгүй гэж яагаад нэг ирэхээрээ бүр 7-8 пит хүл ирдгийм байна аа. Аава, машин чи ирсэн баярлалаа. За бүр энэ машин ирсэн болов яасан бол гэж санаа зовоод бүр наашигаа яарад байсан хөөе. Аха. За за ашгүй ашгүй. Хөөе. А. Юу яада? Энэ башингийн доторх нэг зогсоод руу хийсэн үү? Тэгээ аваа. Зогсоод дараа. Зогсоод дараа. Аха. За тэгвэл одоо ингэнэ. Хошиг хошиг ороод машинаа гаргаад. Аха. За тэгээд нэг байшингаа нар зүв 3 тойроод тэгээд лааш нь хийчихэ. Гай. Тий. Аваа. Жолооныхоо шалгалтыг хийсэн бэ нэрээ? Жолооны шалгалт ер нь окей. Аха. За. Юу нэг энэ жолооны зүрмийн шалгалт гэдэг юм би зохиоц юм байна дөө. Манай ангийнх бүгдээрээ бүр надаас асуугаал. За энэ юу дүрм яах вэ? Тэрийг яах вэ? Энийг яах вэ? Бүгдээрэнд нь хэлээ. За наану цаану тэрийг тэгээр энийг ингэрэй гэсэн. Бүгд онц. Ахаа онц гэсэн шүү дээ. За. За тэгээд харин нөгөө юу жолоогоо ясаа? Яг жолоогоо болохоор нэг жоохон хойшлсон доо. Яагаад? Оо мэдгүй тэр нөгөө цаанаасаа нөгөө юу тэр шалгалт хамсан хойшлуулъя гэдэг гэсэн шүү дээ. Яагаад? Ой мэдхгүй мэдхгүй. Тэгээд хаашлаа л гэж тэгсэн шүү дээ. Яагаад аваа? Мэдхгүй. Намайг л таа ихтэй дор гэж тэгсэн. Тэгээд аав нь яг төрүүлээл кабинда суугаад орсон. Тэгээд жоохон урагшдахтай харин нэг санаанд юу 3 төг дараа унгачихгүй юу? Бүгд. Тэгээд дахиад урагшдахсан харин нэг салгалсан юм. Туг осох гэж байгаа харин гаран дээр өрөө дугу гарчихсан. Яанаа. Тэгтээ аав нь сандраагүй. Аа. Айгуу тайван байсан. Хөө. Яаж байгаа чи юу болж байгаа? Машин урагшаа явж хахад ингэж болдгийм үү? Чи яаж байгаа бэ? Тэгээ яасан? Тэр шалгалтын комисс надаар бахархсан байхаа. Аа. Ямар мундаг тайван амгалан жолооч вэ? Нийслэл тодтмаар ийм л амгалан тайван жолооснор хэрэгтэй дээ. Аа. Намаг өрөө тэгсэн шигтэй байсан шүү дээ. Тэг харин хойшоо урагтаа хойн зогчихсон нэг хүнийг мөргөө угаацсан. Аа. Оо тгөө шалгалтанд хойш исэн биш. Аав шалгалтын комиссо бүгдийн дайраа ийцсэн биш үү? Тий. Бүгдийн сайд байх юу байсан бэ чи? Хойшоо гүрд хойдлын дугуй 2 удаа угасчихсан 2 хөндөгөр дайраа гарсан. Яана. Тэгтээ аав нь усан тайван байсан. Шууд гаргаж ирээд заанаашаа гараад таа. Юу болж байгаа хөөе? Ха? Машин ухарч байгаа зам тавиад өгч мэддэг юм уу та нар? Мэддэг юм уу та нар? Ямар учиртай энэ ч вэ? Өөр юм гэсэн ухаан байна уу та нар ч юм уу?
Энэ дотор ч жолооч биш уусан сууж байгаа шүү дээ ч удаа. Өөртөө ойлгосон баха. Өөр загнуулаад толгой дохиос. Тэгээд юм нийтээр нь хоочлоллаа гэж дэгж ах шиг байна. За за за. За одоо ингэ нэмэх хэрэгтэй. За яг аа. Одоо яг уу. Одоо аав нь гаргаж ирээд ингэ тойрчин заяо. За. За тэгэхээр Монгол хүн байна да нэг шинэ машиныхаа дөрвөн дугуун дээр нь мялах сүү. Сүү. За тэгээд нэг хадаг. Хадаг. За нэг аян замын ерөөл уншихад сэлжм өргөх айх аваад. Таваа. Жолооны үлдэхгүй болох юм уу? Аа ямар зам нүдгөөд орох гэж байгаа юм шүү дээ. Тий, тий. Тий, тий шүү. За, ер нь яг л өөр нэг байраа нэг ганцхан удаа тойроод. За, тэгэл орлоо тавьчих. За яа. Галгаамжтай яваарэ аваа. Аа. Чиний наад өвчнийг таадахгүй байх да наад өвчин. Аа. Нэг таадахгүй байх да. Монгол хүн чинь нэг амны бэлэг гэж юм байна шүү дээ. Шинэ машинаар дөнгөж гарах гэж хаалдаг. Хачин муухай юм яриад одоо яах. Э болгоомжтой яваар аава э болгоомжтой э хилсэн штэ мөрөгчтэй э үгүй нэри тэн штэ аа машинтайгаа явж байгаад ингэчүүл яана тэ оо яна ой таустра одоо ингэдэггүй мөн ихэд ингэчүүл яана тэ ямар сонь хаашаа янз юм тоглох юм бэ чи энэ хуура газар яхара машин ингэж эргэж шаарддгийн ч одоо тэн штэ балагатай муу яри юм уу гэдэг юм ч одоо айлс нэг дэрэл трахт үзүүлээд байгаа юм уу утаа чадах юм аа Аа он цас орохоор тэр чинь хийгээд өгнө аа. Гой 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 гой. Амар хийлээсээ. За одоо ингээ хөөхтөө. Саяны нөгөө нэг илүү муу яриаг төрүүлдээ. Нэг сургуульд хийгээдээ заа яа. За тийм аа. За ингээ мэдээч. Машиныхаа хаалгыг онгоолгоод дотор нь оруулаа. Аха. Түлхүүрээ төлөглээ. Баа шилрүү чулуу усрээд байгаа маа. Юу юм? Шанах самбарынхын гэрэл дохио ажиллаж шүү дээ. Аа яа. Аа далавчтай аа. Яа. Тгээ юу юм бэ аа? Толио нээж штэ ч. Оо. Толио гурцаа. Тэ. Оо. Цонхоо нээж байна аа. Оо, цонх юм уу? Аа, тгээ бүсээ бүс. Аа. Тгээ даваа шууд өнгө явах тэ аа. Тгээ. Гай. Шууд явдгүй ахгүй юу? Яа тгээ. Жолооны зургууд яваагүй болсод юу ч мэдэхгүй. Оо, тгээд би хоёр дөнгөрөөд ахт яа тий. Шууд явн хитчихээ юм яа. Шууд явахгүй байхгүй юу заа юу. Аа. Тормсон дээр ингэж гисгэж хагаад автомат араага дээдэр нь тавьж. Аа. Дэ. Пака юм уу гоо тэгээд. Оо. Юу ч үзэж байгаа юм танаас ч удаа. Энэ өөр юм идэхгүй юм чи хэлээд л байна. Монгол хүн чинь нэг амны бэлэг гэж юм байна шүү. Би тий балаа дэмий юм үзүүлээд байна. За за. Одоо аа та гоё хүлнэ. Миний аваын замда сэрэмжтэй яварэ. Оо оо хэлц. За за. Ерөн жолооч хүмүүс үргэлж чинь анхаарал болгоомжтой ерөн сэрэмжтэй явах хэрэгтэй. Аа. Тэгтээ биш нэг Монгол хүн чинь нэг гоё үг хэлэх хэрэгтэй шүү. Дүнгэж цоо шин машинаар ингээд аян замд хөлөх гэж яхад сайн яваарэ. Оо тийм шүү. Сайн яваад ирээрээ гэдэг чинь гоё гоё бэлэгтэй үг хэлэхтэй байна. Миний аав сайн яваад ирээрээ. Аа гоё. Ийж захс би тэр ямар хилээд байгаа шүү тий. За гоё. Химээ? Ээж юу? Гүй аав л юм шиг шүү. Байна ясаа аваа. Байна аа. Бен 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 бен. Ясаа. Би сая энэ хөдлөх гэж байгаад энэ юу яач вэ? Энэ толийн аваачаад хугалаа ажиж байгаа нэг анханасаа юм хугалаа толтой ирсэн юм уу? Ой, бүтэн машин байсан шүү дээ. Оо, салгалсан. Тот ирдэ ярьж байгаа энэ нөгөө толтой бас хугалаа ажиж байгаа шүү дээ. Би тийм машин барьж хахад над руу уфтаар ярьж байгаа та нар. Аура залгаа юм шүү дээ. Толийн хугалаа нөгөө шинэ машин чинь ингэчтэй шүү дээ. Начи байран дундуур ямар эвгүй явж байна аа. Цогтуу юм хайшаа энэ одоо. Тэгтээ харахгүй байх. Төв дам нь битүү төгсрээ. Харин тий. Дээрээс нь цогтуу машин барьж, дээрээс дүрмээ мэдхгүй жолооч нар яа. Байн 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 байн. Манай их нар сайн жолоо төгсөөд. Хөө за. Би хажуудны суугаа юм даа. За. Хөө их галзуу юм шиг тавихгүй юм юм мөрөхгүй амар явж байна. Хүй. Тэгээ би асуулаа. Чи яаж ингэж яриад байна гэсэн. Амархан штэ хоёр нүдээ та санчдээ гинэ. Яа яа наа нэ. Арид дэлтлээ. Дэлтэн. Тэгэд энэ дэх ахыг багчаа. Чамд юу нэг автын мэдлэг байна уу? Байлгүй яах вэ? Шалганаа. Уулын хөдөө нэг машин явж байгаа байхгүй юу? 80 мили хурдтай. Яг энэ үед аль дугуун дээр нь гол ачаад ирэхгүй. Ийм энгийн ойлгомжтой шүү дээ. Запас дугуун дээр. Та багшаад гэж юм. Запас юм. Багацын дотор байгаа дугуун. За за за. Би чамаас юм асууя заяо. Чи машин дээр явж байгаа заяо. Урд дугуун чи салаа явчих чи яах вэ? Яах юм бэ гэдгийг араас нь гүйдэл төрүүлээ дугуугаа аваад тэгэл яваад. Согччихсан машины араас бүрхчихлээ. Ой, тавгаа баяжтэй. Оо, энэ хараа 100% тавгаа юм болов. Тий. Яа, тавгаа. Яа, тавгаа. Ой, тавгаа. Хөөе.
биш үгүй явсан уу? Явшаа сайхан ээ чи явсан. Ирээд тавх дүрэн гэдгийг чинь хажуудлын байрны 22 доод тамдирдаг. Ой, үчи чи яаж ийна? Яс. Шудрахгүй хараагүй юу чи? Өөдөө машинын нас чарын сэг болчих гоё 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 гоё. Та одоо яаж байгаа юм бэ? Харин чи яаж байгаа юм бэ? Юу яаж байгаа юм гээ? Зогсчихсэн машины араас ирж мөрөгчөө цухтагаа явуучих та одоо. Харин чи урагшилжсэн машиныг ухарч ирвсэн яа яаж байгаа юм? Юу яриад байгаа юм бэ? Зогсчихсэн машины араас ирж мөрөгчөө буугаад ирэхээр нь уулзах гэж болов уу гэсэн чи ийшээ гүгээ явуучих юм. Тэгэхгүй яхан чи машинараа ухарч ирэх миний машиныг хусаа хийсэн. Тэгээ кабин онгоогоо том бийтэй залуу буугаад ирэхээр одоо намайг хусхан дэгээ би чи цухт юм байгаа хөөстэй. Намайг хусгаад гэж хэж ахш юу яриад байгаа юм? Э аха та яаж байгаа юм бэ? Миний машин чи цоо шин машин шүү дээ. Миний ч гэсэн цоо шин. Дүнгэж өнөөдөр питбул миний машин хоёр л ашиглаж ирсэн шүү дээ. Тэр ямар хамаатай юм? Миний машин чи бүр 0 км-тэй машин за. Ой миний сая бүр 0 ч хэрэгж амжаагүй байна. Миний машины бүрэн дугуйч өнхөрж амжаагүй. Ой миний хур 5 дугуй 5 өнхрөөг байгаа. 5 дугуйтай машин гэж юу вэ? Ой запас дугуй нэг юм чи. За. Яа та яаж байгаа юм бэ? Зогсчихсэн машины араас ирэм өргөч юм аа. Зогсчихсэн гэв үү? Тий. Чүмөрт хамгийн их хурамдар хөвдөг зүйл юу вэ гэвэл үзэг стафны маань алах чинь дуу хоолой байх юм аа. Стафны гадар бичиг дуу хоолой сонтгий. Баярлаа. Тогтоо тав бай сууж тогтоо үзээрэй. Ацгүй чи баярлаа. Ой, ихчээ. Сүүлийн үед миний машин надад багтаад байдаг болчихжээ. Би том болоод тахад машин дагаад том болж болдгоо юм уу? Миний дүү чинь том болж байгаа байхгүй юу та? Оо. Хөөе, сөрлдөө. Ээж Солонгосоос аавд машин явуулсан гоёгаад. Воо, машин ирсэн юм уу? Ирсэн. Ямар гоё. Тэгэд ээж чи өдөрт бас захаа бичиж явуулсан байлээ. Захаа юу? Тий. Машин чамд уншиж өгөө. Тэг. За. Сайн байна уу? Хайртгүй охин хоёр минь ээ. Аха. Та хоёрыг их хурдан уншдаг болохоор чинь ээж нь их удаан бичж байна. Аа. Аа. Өдөр битэрийн уншилтанд ээж нь бичэлт ямар хамаатай? Хамаатай юм билгүй? Дууц. Аавд чинь машин явуулсан их бүтлгүүгүй шүү. Сайн захиарай гинэ. Ээж нь та хоёрт балтай илгэмжээр явуултаа. Ей!
Зовчнууд нь их том юм аа. Жин дараад бахаар нь дасдаж аваад харманд нь хийчихсэн. Аа? Аа? Авсан хойноо буцаагаад хадчихаарэ гинэ яана. Тэр томчууд ингэртэй халаас нь очиж ингээд үйл ямарч ялгаагүй шүү дээ. Ялгаатай юм бэ лгүй? Айгуу сони юм аа яаж вэ? Хөөс өрлөө. Аа. Удахгүй манай туулагч өргөж байгаа. Хаа. Тэгээ хөө гарууд аавын нэрийг охин гарууд ээжийн нэрийг өгнөсөн гоёагаад. Юу нь гоёгоо тэр чи? Яасан? Тэр хүү гарууд аа охин гарууд ээж гэдэг нэр өгөх юм аа ший. Тэгээ аав нь өөрийнхөө хүүхдэд чиний буруу шүү дээ хөөе. Аа? Зогсож идэх нь яаж байгаа юм бэ чи одоо? Үчи ер нь дөрмөө мэдчихэе хөөе нөхөр минь. Замын хөдөлгөөний дөрмөн дээр заацсан байгаа шүү дээ. Хороолол дотор 20 км цагийн хурдтай явнаа гэв. Дэлхэд зогсож байгаа дараасаа оролцож байгаа аахгүй юу? Үтггүй чам шиг юм залгуулсараар болоод ирнэ. Хотоор дүүрэн төгжрэн. Би одоо тэгээ гэрийнхээ гадаа зогсоод гэртээ орохгүй өөр яах юм бэ чи одоо? Үчи хүүхдээгүй тэгэл оролцдог шүү дээ. Тамины хоороо юм хамаа аваад ирээ. Аав нь явж яа. Нэг их хотдаг байхд хүүхдгүүгээд ороод ирнэ. Та урагшлаагүй шүү харин тийм ээ. Хот хэрэгээр зугаа урагшилж байна. Одоо тэгээ таны хоороо машина өнхөрч явахт үсэрч буугаад гэртээ ороод өнхөрч явахт үсэрч суугаа яваад өг юм хааш. Тийм шүү. Ер нь Улаанбаатар хот тэр чигээрэл тэгж л ажиллаа амжуулж байгаа шүү дээ. Чи мөргөө үздэй. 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 Энэ залуучууд айгүй бэлэн шүү дээ. Мөргөч зүхтаач тий. Үе нэг юм ирэх тийм үү ингэх тийм үү? Чамаа харахад ихтэй богоод тэ мангара. Оо, ах шиг юм аа. Альтруунд энийг өгчгүй юунда балиартай цухтагаад байгаа юм. Хайл үнши. Хөөе. Хөөе. Манай энэ хотын зам үстэ авах юм аа. Хаа сайгуул хагархаа бутархаа зүгээр дэлдэж хийц юм шиг л юм байх. Харин энэ ер нь Улаанбаатар хотын замын хөдөлгөөнд орж байгаа улсууд дотор нь уур бухимдгүй хүн ховор бахав. Хөө ёсто байхгүй. За хоёлаа яхав. За ингээ хөөе. 50-50% буруутай. Чи өөрөөх машиныг засуул, би өөрөөх машиныг Юу 50% буруу юу яриад байгаа юм бэ? Тантай хэл ам олцохгүй маань яршиг цагдаа дуудаа яш. За цагдаа дуудаа чи өөрөө буруутан болно та. Би яхара буруутан болтол. Зогсож яснараа чи буруутаа болно шүү. За дууд. За байж. Яв. Хоёр ер нь цагдаа ирэхээс өмнө хэл ам нийлүүлээ. За юу яриад байгаа юм бэ та ч одоо? Би ямар тантай хам хэрэг хийчээ дамаа нийлүүлчихэж байгаа шин чи. Цагдаа ирэхээс өмнө хэл ам нийлүүлээ гэж юу яриад байгаа? Гүй. Цагдаа ирэхээр нөгөө жолооч нар ч сандраал буруу зүрх юм яриад байдаг шүү. Хоёла наан бүх юма яриад тохирчих юм бол цагдааг асуухаар зүгээр нэгэн зэрэг хап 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 гэж хариулахгүй. Хап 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 гэж яаж түргийлдэг хэлж байгаа юм шамаар. Ахаа гэхдээ миний машин бас гайгүй байна заа юу. Тэр арийнх нь улаан гэрэл хагарсан байна. Миний машинста харах юм эсвэл хамар амар онгоогоо яац юм бэ? Та миний машины тэр арийнх нь гэрлийн чийдэнгэл төлөөд өгчих заа юу. 800 гэдэг юм. Гэрлийн чийдэн үү? Тий. Чиний хасан гэрлийн чийдэн л хагарсан уу? Тий. Чи бас тэгж байгаа хөгийн ирвэ шүү. 800 өгснө чи. Тий. Ээ за яах би төлн заа юу. Ахын тийм яадгаа алдсан хүн биш. Би тэр чинь төлн заа. Гэхдээ биш тээ. Өчтөр манай том өрөөний гэрлийн чийдний шатчаад хүүхэд гүйлэхэд 650 төгрөгөөр олж ирчихсэн байхгүй юу? Хөө тэгсэн чи 800 төгрөг гинэ. За яах. Ахын зүгээр юм утсан ирхөө. За юм аа. 1000 төгрөг өгч. Аваа заа юу. Мөнгөд зүгөө хөөхд байстай өрч. Хөөе, Монгол улсын мөнгөн тэмдэг 1000 төгрөг мэдгүү. Дотор нь 10 ширхэг зуут байдсан шүү дээ хөөе. 200-ийг надаа өгнө. 800 чамд үлдэнэ. За юу тайлбар чигүүд аваа яач одоо? Та ямар нэлх хөөхд тоо цааж байгаа вэ ямар? Хөөе, яхаа би машины гэрлийн чийд яриад байгаа. Та гэрд байдаг чийд яриад ах юм. Ялгаа юу вэ? Та би одоо тэгээ машины хард гэрлийн чийд хийчээл явж ах юм уу? Ой, тод асан шүү дээ. Тим юм гэж байдгүй заа юу? Тэгэд чаха 800 төгрөг биш 800 мянга цаа. Сүүлийн үеийн том машины гэрэл үнэтэй байдгий. Оо юу буцын үнэтэй машин үнэтэй. Хөө за яах вэ би төлн би тийм яадаг алдсан ирэх юм биш заа юу. Гэхдээ манай их нар гадаад амьдарч байгаа аахгүй суралцж байгаа. Тэгээ надад хэлж байгаа аахгүй. Гадаадын хөгжилтэй соёлтой орнд чигчиг ийм том аврын машиныг хотынхаа төвөр оруулдгаа гэж шít. Уул хадаар явдаг хөдөө явдаг машин гэдээ хотын захаараа явуулдаг гэдээ надад энэ хөөрхөн жижиг машин явуулдаг аахгүй. Яах вэ би төлн. Оо байна минь дөө. За За ах нь валарсан. Ах нь жоох олт ичлээ. Амар үнэтэй машины араас орцсон. Өө чи байгаа мөнгө авч удаа аваад өрөөд. 800 мянган нэ. 750 байгаа.
Та тэгвэл 750 аваад өрөөд. За, за тэгвэл хурдл чи тэгээд аа, явсаар хүртэл 700 болно гэж юу? За тэгвэл тэр 700-аас хурдан аваад ирэлтээ. За тэгээд чи нааша. За тэгэлдээ тэгэл хүн амтнд өгсөөр гал тэгэл 650 аваад ирэлтээ чи. За тэгвэл тэр 650 чи би аав хурдл. За хурдлаа энэ хүн яруулаад байна. За бэлэн байгаа 600 аваад ирэлтээ. За тэгвэл ахаа яг 600 мянган чил авъя заа юу. Өг ин хатгач чи эргүүлж чамд төлнө штэ. Наа 550 аваад ирэлтээ чи. За тэгвэл яг 550 чи авъя. За энэ их сайн залуу байна. 500-аар тохирлоо гэж байна. За ахаа яг 500 дээр чи тогтлоо шүү. За хурдлаараа наа таа авъя. Оо, ээж залгаж штэ. Байна уу? Оо ээж. А би зүгээр та ээж би танаас нэг юм асууя. Та нөгөө нэг аршин сувдлд явна гэдээсэн. Болцоо. За тэгвэл та өтер мөнгө хаваад хүрээд ирээ ээж. Би зүгээр нэг жоохон осл хийц юм аа. Зүгээр ээж. Зүгээр. За тэр мөнгө хаваад хүрээд ир. Би таныг эргээгээ тэр аршин сувдлд чинь явуулна хаа. За. Яасаа. За хотонгийн манай ээж. Би чамд нэг 1000 төгрөг өгсөн үү? Тий энэ үү. За. 500 мянгаас 1000 насах 490 мянга гүлдлээ штэ. За одоо тэгье я тэгье тэгье тэгье. Чи манай ээжиг ирэхээр 50 байлгараа заа юу. Хөгшин настай. Гүй н яач ба юу болчихоо чи яача вэ? Юу болоо вэ хүмүнд? Гүй яач ба хүний хүүхдгийг ягаа ич ба чи ч одоо яаж байгаа юм бэ? Машины нэмтэй ич гэч юу яач ба? Яа ба зөрөө ийм болгаа ич юм. Зутаа л таа. Юу яриад байгаа бэ? Яс. Хүн нэнд вэ штэ. Оо яан вэ? Тэр амар машин чинь миний машин. Чам хизээ машин байсан. Эхнэр өнөөдөр явуулсан юм аа. Яан вэ? Яан уу? Яан уу? Хүмүүс одоо хитэн төгрөг болсон бэ? Одоо төлөө. Одоо амьдралын төлөө явж байна штэ. 500 мянга. Хитэн лаа цуглуулаад тавьчихна. 175 төгрөг гасчих тэрнээсээ. Энэ одоо юу вэ? Би тойрч гитсэн хоёр шүү дээ. Одоо яах вэ? Хүмүүс одоо яан вэ? Би тойр одоо. За имээ би 50,000-ын насыг 450-ыг л өгчих заяа. Минийхөө өшөө жоохон дискаунт байна уу? За дахиад 50 наслаа 400 өглөгчлээ. Жаахан сэл зарлч л та минийхөө. Дахиад 50 наслаа 350 өглөгчлээ. Жаахан чүдтэй байна минийхөө. Имэ дахиад 50 наслаа 300 мянгаыг. За баярлалаа баярлалаа. 200 мянгаыг асуулж өглөө шүү. За яад хүүхдээ яаж ямар. Гүй чи одоо тэтгэртээ тэмжээ өртчилж авъя. Хамаа алга дүүрс. Энэ мөн хүүхдэд мөнгө нугаа салын хоёулаа яад хүүхдээ чи чи. Гэтэц бол яах энэ хүүхдэг өнөөдөр бид нар. За имээ би дахиад 50 нас яа 250 мянгаыг л өгчих яа. Баярлалаа минийхөө баярлалаа. За яах 150 руу оруулах уу яах вэ? Хэрэггүй. Яшко яшик яшик яшик. Чи энэ гашаа машин газар имэд үү? Тэр туулын бургасанд очиад амдэрч. Энэ буянтай хүүхдийн мөнгийг өгчөөд салын хоёулаа. Яадаг хүүхдөө чи чинь ер нь намайг цаваагаад. За имээ би дахиад 50 нас яа 200 өглөгчих заа юу? За аршин сувдлаа яваа. 150 руу л оруулмаар байна даа наадах чи. Яа. Өвгнөө алдаа дутаагүй байхад энэ сормоос найтнараа байхад чи намайг дээлтэй мэн гатааж байдаг чи. Муу өвгөн минь байсан бол чамаг өдөд ингэж байхгүй тавга мэдүү чи. За ямаа та сэтгэлээ барай би 150-ыг л өгчих 50 наслаа шүү. Баярлаа минийхөө баярлаа. Одоо шинжэн го даалт төлтөөд унтахгүй унтахгүй одоо яа нвэ? Одоо харж амраа. Яа нвэ? Цуур руу оруулах уу яах вэ? Бэ одоо гитсүү гитсүү одоо энэ ганц хүүтэй юм энэ намайг ингэж зовоох байсан юм байна. Хүний хүүхдийг энэ хүний хүүхдүүд яаж амьдэрч байна? Чи намайг яаж авч яваа би даа чи? Сайн мета 50 байл та би дахиад 50 наслаа 100 мянгаыг өгчихдэг байли ясаг хэцүү юм бэ? Яг нь 50 руу оруулах уу яг нь? Яг нь бэ? Эсвэл бүр нойлох юм уу? Тийш үү? Эсвэл наатнаас чи мөнгө авч салах юм уу? Яа тэгж болтой. Саха яасан бэ? 100 мянга төр буу тааш тээ. Нөө төлн. Яг талцсан ирэх юм биш таа. Тэр. Ой, нөгөө мөнгө авчрах хүч хаана явна хаа? Яр та. Оо, тэр ч одоо ингээд нааш хүнээ дүүргээл гарна шүү. Хаанаас? Баян онгороос. Би одоо нэг 100 мянга төгрөг авах гээ л баян онгороос хүн үлээгээ байж ах уу? Чи хүлээж чадмаггүй бол өөрөө очиж авчих юм уу? За яр шиг. Тэр 100 мянгад чи бензин игээч баян онгор хүрхгүй заа яваа. Аава. Аава. Тэр ч мөрөг харих аваад ирсэн. Машин хаанаа наваа? Юу вэ? Яаж юм бэ? Би танд хэлээ үстэ үнэлгээ аваад машина байр гэж хэлээ үстэ. Дугаар номер жаахгүй таны буруу. Хөө хөө хөө. Ахгүй ч одоо нүн үнэлэхгүй ахгүй. Номер дугааргүй машинд явж байгаа дүүгийн хараас орцсан. Хөөе. Энд чинь дөнгөж өнөөдөр ирсэн машин. 72 цагийн дотор улсад бүртгүүлээд дугаараа авах ёстой шүү дээ. Таны үнэмлэх аа нэ? Замын цагдаагийн газраас зарлаад ирсэн шүү дээ. Үнэмлэх гаргадаг машин эвдэрцээ хүлээж агараад ядсэн шүү дээ. За. Энийг барьчих. За юу юм надагч удаа. Аа сэтгэл санаагаа засаа. За яршгөө. Одоо машины хараас мөргүүлчээ тантай хэрхүү бож угаад байж ах юм уу? За. За. Аяны алтан шар зам үлжийтэй байх болтугай. Гүй та яагаад над руу арх тасчих вэ? Оо юу чамаас арх үнэлтэй байгаа юм уу? Оо. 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 Оо.
Өчи хин бэ хөө яа? Юу ирсэн бэ?